YouTube руу би энэ кинодагийн бичлэгээрээ Netflix-д гарч байгаа Call киноны төгсгөлийн тухай одоо там бүдэг ярих болно. Тэгээ хэрвээ та Call киног үзэж ямжаагүй үзнэ гэж бодож байгаа бол миний бичлэгийг бити үзээрэй. Яг гэвэл ер нь бол киноны талаар ярих гэж байгаа юм чи зөндөө их спойлер байгаа гэсэн үг. Тийм болохоор киног үзчихээд тэгээд буцаж ирээд гэхгүй юу энэ бичлэгийг үзээрэй. За ер нь бол киног үзсэн хүмүүс одоо төгсгөлийн үзчихээд яг надтай адилхан ёо юу олчваа гэж бодсон хүмүүс бараг байхгүй ч гэж магадгүй байх. Би ганцаараа жоохон тэнэг гэж магадгүй л хальтаа. Гэхдээ кино үзээд тэгээ жоохон ингээ ойлгомжгүй ч юм уу тэгээ аймаг тулгаажлуулсан тим кинонд байдаг шүү дээ. Тэгээ тим киног үзээд хүмүүс хэдэн хувь нь яг дараа нь ингээд research хийж үздэг бол жишээ нь ингээд ending explained гэдэг ч юм уу тэгээ Google-с YouTube-с хэрэг хүн хайж үздэг бол тэгээ миний мэдхийн тэгэж хайж үздэг хүмүүс айгүй ховор байдаг болохоор тэгээ би өөрөө хайж үзээд тэгээ цуглуулсан мэдээллүүд ингээд гоё багцлаад хүргий гэж бодлоо. За cult киноны төгсгөлийн үед гэвэл ер нь л ийм гэсэн үг шүү дээ. Одоо ингээд энэ бол өнгөрсөн заяо. Энэ ирээдүй тэг ингээд явж байгаа. Ингээд явж байгаа. Тэгээд өнгөрсөн бол яасан ч хизээж өөрчлөгдөхгүй. Харин өнгөрсөнд юу болохоос шалтгаалж ирээдүй өөрчлөгддөг. Тэгээд энэ хоёр ингээд явж байгаа юм. Энэ ингээд ингээд өөрчлөгдөөл яваад байдаг. За яг миний хувьд шүү дээ. Энэ киноны яг юу нэггүй сонин гэх юм уу санагдсан байг гэхлээр би ер нь л ийм цаг хугацаатай өнгөрсөн рүү ирээдүй рүү очдог иймэрхүү кино зөндөө үзчихсэн. За яг энэ киноны хувьд гэвэл ер нь юу байсан л та? Одоо өнгөрсөн юм өөрчлөгдлөө гэхэд одоо ирээдүйд яг одоо цагт ингээд эргэн тойрон те бодит байдал өөрчлөгдөд байгаа юм нэ. Яг энд ердөөс юу ч өөрчлөгддөггүй, ямар ч шин дурсамж орж ирдэггүй. Амар сонио. Нүү дээр үйд чинь соёон одоо автага ээжтэйгээ тэр байшин худалдаж авахгүй тэний гэрл очдөө штэ. Тэгээд нөгөө бөө ээжээс нь асуудэн штэ. Энэ өрөө юу нь хиний өрөө вэ? Юу өрөө вэ гэхэд аа энэ манаахны өрөө гэд. Тэгээд өнгөрсөнд бол хэрвээ тэгж уцаараагүйсэн бол юнсог хизээж өрөөнөөсөө гарч ирж одоо тэр жоохон охинтой уулзахгүй л байх хөөс юм шиг лээ л дээ тий. Миний бодлоор тэгчээд уцаар ярчаад би яг энэ соён гэдэг хүнтэй яриад байгаа юм байна. Ингээд хаалганы санаа соёно миний охин битиг гүгөөдэй гэдэг сонсны дараа энэ нь шт гэд тэг гарч ирээд уулзж байгаа. Уцаар ярихаас өмнө хизээж тэр хүнтэй уулзаагүй болохоор тэр хүний талаарх одоо дурсамж ямарч дурсамж байхгүй байгаа штэ. Тэгтэл уцаар ярснаас болоод юнсог өрөөнөөсөө гарч ирээд соёонтой ингээд уулзж байгаа штэ. Чамаг соён гэдэг юм уу гээд тэгээ тэгж яхад соёоны одоогийнх нь дүр дууг нь ингээд би ингээд чамтай багтаа уулзчихсан цоо шин дурсамж минийсээ толгоонд орж ирлээ гээд дурсамжинд нь ингээд өөрчлөлт ороод байх ёстой л гэж бодоод байгаа хгүй миний хувьд. Ялангуяа одоо ингээд аав нь насорцсон байсан шүү дээ. Насан туршдаа ингээд аавгүйгээр амьдарч байгаа. Одоо багасаа гэх юм уу. Тэгэл ээж нь яаж хортой дур туссан аавынх нь оршуулга гээд одоо баах ингээд дурсамжтай явж байгаа шүү дээ. Тэгтэл юнсуг одоо аавынх нь тэр ослыг болиосныхан дараа одоо бүх дурсамжийг нь өөрчлөгдөн шүү дээ. Хизээж оршуулга болоогүй. Тэгэл одоо автахаа гэр бүлэрээ тэмдэглэсэн төрсөд рүү сургуульд явсан мовсон хамт хоол идсэн мэтсэн гэл зөндөө дурсамж байгаа штэ. Тэр дурсамжууд ингээд нөхөгдөд үг энд нь очмоор юм. Тэгсэн чинь зүгээр л ингээд хүлэн дээрх сорвин байхгүй болсон. Тэгэл амьдарч исэн байшин өөрчлөгдсөн ингээд хувцсан одоо ус мөснө өөрчлөгдснөөс биш. Ингээд энэ ой сарамжийн өрөөс өөрчлөгдөөгүй дурсамж нь гэх юм уу. Уг нь ингээд шин дурсамж ингээд апдейт хийгдээд ингээд уг нь орж ирж юмар ч юм шиг тэ. Тэг надад тэр нь жоохон сонин санагдсан. Одоо биш тэ ингээд ярихнууда тэмдэглэлийн хэсгүүд дээр тэмдэглэсэн байгаа аахгүй юу? За ер нь аалаа штэ ингээд хамгийн толгой эргүүлсэн хэсэг нь юм байсан штэ. Соёны ээж Юнсугийг нөгөө нэг хоёр давхраас ингээд түлхээд хамт унцдаг да охин аваад. Тэг тэгж яхад яг орчин үед Юнсуг соёны хоёр бас ингээд алцаад идэв штэ. Тэг Юнсуг яг соёны ингээд алах гэж яхад тэр үсэрж байгаа ивент болоод үсэрж байгаа үйл явдал болоод тэр нөгөө алах гэжсэн хүн ч ингээд алга болчдаг да усаад. Тэгэхэр ч өнгөрсөн Юнсуг үгцэн болохоор одоогийнх нь ингээд алга болж байгаа гэсэн үг шүү дээ. Өнгөрсөнд одоо бид нар ямар шийдвэр гаргахаас хамаарад ирээдүй бүр байнга өөрчлөгдчихэд ингээд өөрчлөгдөөл секундтэнд өөрчлөгдөөл. Тэгээд чинь өнгөрсөнд одоо 9 цагт ямар нэг үйлдэл боллоо гэхэд одоо 9 цагт тэр нь өөрчлөгдөн. Тэнгүүдээ өнгөрсөнд одоо 10 цагт ч юм уу гээд ямар нэг үйл явдал болно шүү дээ. Тэнгүүд ирээдүй тэр нь шууд өөрчлөгдөн гэсэн үг ойлгож байна тий. Өнгөрсөнд соёоны ээж амьд гарсан болоод ирээдүйд ингээд охинтойгоо уулзаад байгаа ингээд хамт талахчихэд нь штэ. Яагаад гэвэл яг тэр үедээ амьд гарсан болохоор тэгж байгаа байхгүй юу? За ямар ч гэсэн заяо Юнсог алуурчин бол үхсэн заяо. Яагаад гэвэл ирээдүйд Юнсог яг алах гэж ийсэн аа гэд байхгүй болсон болохоор үхсэн. Тэгснээ хоёр орчин үед ингээд Юнсог өөрийг нөгөө цагдаа барих эд мөрийн баримтдаа бүгдийг устгахчихдээ штэ. Тим болохоор ингээд бүр цуврал алуурчин болоод хизээж баригдахгүй үлдчихдэг. Тэгснээ ингээд ирээдүгэнд өөрчлөгдөд нөгөө утгыг шатааснаас болоод ирээдүгэнд өөрчлөгдөд соёон нөгөө байшинд очдог та. Тэсэн чи байшин ингээ өөрчлөгдөд амар олон хөргөч нүүттэй хөргөгчтэй хөргөгч
нартай болсон мэдэн ч тэр байшин нь ингээд цогцоор дүүртэн хөрөгчнүүд а тэгснээ тэр байшин тэр чигтээ өөрчлөгдөж ямар ч хөрөгч байх болсон байдаг. Тэснээ байшин буцаад юм тоос дарсан ингээд нурцсан болсон байдаг. Яагаад гэвэл өнгөрсөнд ёсоог үхээд тэгээ дахиж ингээд хүн алаагүй болохоор дахиж нь хөрөгч мөрөгч байха болсон юм болохоор үхсэн гэж байгаа байхгүй. Тэгээ ийм гурван шалтгаанаас болоод яг үхсэн нь батлчихж байгаа байхгүй юу? Тэгсэн чи гинт буцаж амьдлаад үгүй ер нь ал хоёр дахраас үсэрчээд нүдэнэ дэжтэй дараа нь ингээд үсэрсэн байжгаад тэг нүдэнэхэд хажууд нь ээж нь байхгүй байдаг. За тэгэхээр ёсоогийн нүдэнэхээс өмнө ээж нь сэрээд охноо аваад яваад одоо имлэг имлэгт очт юм амьдсан ингээд амьдрсан болохоор одоо үед амьд байгаа гараа гарч байгаа гэсэн үг. Йоо юу болоод байна. Би миний таамгийн хувьд болохоор штэ хэрвээ ёсоог ингээд зүгээр л ингээд ухаалтсан үхээгүй байсан бол орчин үед алах агшимда уусаад байхгүй болохгүй байх байсан. Хэрвээ ёсоог үхээгүй байсан бол тэр байшинд хөрөгчнүүд хിവэрэл байж ах байсан. Тэр байшин өрдөөсөө ингэж буцаж тоостой мостой болохгүй байх байсан байхгүй юу? Тийм багаад тийм болохоор үхсэн болж тарж байгаа зүгцэн болоод ирээдүйн өөрчлөгдсөн. Тийм болохоор даваа битэр хамт үзэхгүй тэгээ тийм болохоор даваа битэрийн бодож байгаагаар ёсоог хоёр давхраас үсрээд хальт зүрхэн зогсоод тэг буцаад амьдсан. Тэгээд хальт зүрхэн зогсох гэж юм чам үхсэн л гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр одоо үхсэн хэдэн минут эд хэдэн секунд эд тэр хугацаанд ирээдүй үхсэн гэдэг чигээр өөрчлөгдөж байгаа байхгүй юу? Тэгэл ээж нь амьд тэгэл ингээл явж хамт талхаж малхаал. А тэгтэл минутын дараа буцаад амьдчлаа гэж бодоход ирээдүй дахиад өөрчлөгдөн гэсэн үг. Тим болохоор ээж нь ингээл алхаж явж ирсэн гэдээ буцаад алга болсон. Ёсоог нөгөө зүрхэн зогсоод буцаж амьдлахта араас нь хөөж очоод тэгээд соёны ээжийг алж байгаа байхгүй юу? А тэгчээ за яагаад соёны ээжийг алчаад соёныг өөрийг нь алаагүй юм бэ? Гэхэрэн штэ. Энд бас нэг юм байна заяо. Төрөн би нөгөө дурсамжийн талаар ярьсан штэ. Дурсамжийн үрдөөс өөрчлөгддөггүй гээд. Тэгсэн чи за ингээд соёны ээжийг нь очиж алчаад тэгээд соёныг өөрийг нь ингээд гэртэ байлгацсан байгаа штэ. Нөгөө хамгийн сүлд нь ингээд гэртэ ингээд хорцсон 20 жилийн турш ингээд хорцсон гэдэг нь харагдулдаг штэ. Бүр ингээд багасаа 8 настайхаас хойш ингээд хоригдсан байгаа штэ. Тэгэхээр соёон хизээж 2019 оны 12 сард ёсоогоос ирсэн дуудлагыг авахгүй хизээж буцаар ярьчаад чамайг ээж чинь тэр өдөр алах юм бэлээ шүү. Тийм болохоор чи одоо ингээд болгоомжтойгаараа гэж залгаж хэлэхгүй болж тарж байгааз өнгөрсөн өөрчлөгдөхөөр ирээдүйн өөрчлөгдөж байгаа юм чам. Хизээж буцаар ярихгүй хизээж тэр гэмт хэргийнх нь нөгөө нэг уул мөрийг балал гэж хэлэхгүй хизээж чи насан туршдаа шоронд төрөгдөх юм байна гэж хэлэхгүй. Тийм болохоор ер нь бол миний хэлэх гэж байгаа ойлгож байна үү те. Дахиад өнгөрсөн дахиад ирээдүйн өөрчлөгдөх гэдэг байгаа. Өнгөрснөөс шалтгаалаад ирээдүй байнга өөрчлөгдөж байгаа гэсэн штэ. А тэгтэл заяо нэг утасны дуудлагаас болоод ирээдүй ер нь бол өнгөрснийхөө ирээдүйг дахиад өөрчлөгдөж байгааз ойлгож байна уу? Ирээдүйн нэг ирээдүй өнгөрснийхөө ирээдүйг дахиад өөрчлөгдөж байгаа. Энээр холбоотой. Энэ хүний одоо өнгөрсөн өөрчлөгдөж юм бол энэ хүн хизээж ийн үнтэйгээ уцаар ярих боломжгүй болно гэсэн үг. Яагаад гэвэл хоригдсон байгаа юм чинь. Ер нь бол би яг зөв тайлбар чадахгүй байх шиг байна. Гэтэ ойлгож байгаа гэж найдаж байна. Тэгээ энээр бас нэг юм логикийн алдаа ч юм уу гараад байгаа байхгүй юу. Тэгэд нөгөө нэг бид киног нь үзчихэд нөгөө интернетээ сайж үзсэн гэсэн штэ. Тэгээд тэгсэн чи хайж үзсэн чи ер нь бол ингээд зүгээр л болсон юм ингээд зүгээр тайлбарлаад байгаа байхгүй яг ингээд яагаад ингэсэн юм бол яагаад юм таамаг маамаг гэж өрдөөсөө байхгүй. Тэг би YouTube бас хайж үзээд the call ending explanation гэж үзээд тэг бас ер нь ингээд ойлгохтой юм байгаагүй. Тэгээд комментиг нь уншаад үзсэн чинь нэг амар сонирхолтой таамаг болсон. Нөгөө нэг цагдаа ээжтэй хамт нөгөө ер нь очдөө штэ. А гэрлүү нь очдөө штэ. Тэгээд тэгж явахтаа нөгөө цагдаа ингээд тэмдэглэл хөтлөөдөд штэ. За ийм асуултанд ингэж хариулсан. Дараа нь инсэн тэгсэн. Гээд хариулт одоо тэмдэглэл бичдэг штэ. Тэгээд нөгөө Янсогч юм гүзэлцэн дээр нэг алдаа гаргачихдээ штэ. Нөгөө гүзэлцэгний ферми хүн ингээд алга болсон, өчигдөр алга болсон гэдгийг хэжсэн аа. Би ердөөс тийм юм мэдэхгүй байна гэд. Яг явах гэжсэн чи цагдаа нь гүзэлцэг арсан юм гүзэлцэг гэсэн чи манай ээж урчигдэр авчирч өгсөн гэд ингээд цаг хугацааны алдаа гаргачихдээ штэ. Тэгээд цагдаа өө ин өчигдөр урчигдэр болсон юм аа ч ялгаж чадахгүй байгаа юм байна. Тийм болохоор юм ой санамж манамжинда жоох асуудалтай гэд. Тэгээд multiple personality disorder буюу сэтгэл зүйн хуваагдал гэх юм уу? Сэтгэл зүйн хуваагдлын эмгэг тэгээ монголоор бас яг би орчуулах гэж хайж утсан яг зөв орчуулга тийм олж чадаагүй. Тэгээд энэ нь юу гэсэн үг вэ гэхээр split гэдэг киног үзчихсэн хүмүүс бол сайн мэдэх бах. Ингээд нэг хүний дотор амар олон юм аран шин өөр олон төрлийн хүн амьдраад идэх юм шиг юм сэтгцэн өвчин баггүй юу?
өчигдөр уржигдөр бас юм а ялгаж чадахгүй байгаа. Тийм болохоор энэ өвчний одоо энэ сэтгэл зүйн юмгийн шинж тэмдэг байна гэх нэг цагдаа бичиж байгаа байхгүй юу. Нөгөө YouTube-ийн бичлэгний дор коммент бичсэн хүн энийг ингээд тусгаж яваад тэгснэ Соён, Юнсог хоёр нэг хүн гэж байгаа байхгүй юу. Тэр утас бол зүгээр л нэг хий юм. Тэр Юнсогийн хардаг зүгээр хий юм. Юнсог юм уу Соён юм уу яг аль нь жих хүн гэдэг юм бэ? Тэр хоёр хоёлоо нэг хүн утас хийж байгаагүй утас бол зүгээр л одоо толгондоо төсөөлж бодсон зүгээр хий юм. Одоо жишээ нь одоо би Соён байлаа гэж бодоход миний дотор дахиад Юнсог байгаад байгаа байхгүй юу? А гэхдээ би Юнсогийг мэддэг. Гэхдээ би ингээ өөр хүн байна гэж боддог гэсэн үг. Ойлгож байна тий. Тэгснэ ягаад тэгсэн бэ гэхлээр тэр хоёр хоёлоо 28 настай. Тэр хоёр хоёлоо аавгүй. Тэр хоёр хоёлоо ийм сэтгэлцэн асуудалтай. За Соёны хувьд биш Юнсогийн хувьд ч яг хөө тэр гүзээлцгэн дээр энэ сэтгэлцэн юм гэхдээ байж магадгүй гэсэн юм таамаг гарсан тий. За тэгвэл Соёны хувьд яаж тийм таамаг гарсан бэ гэхээр Соён ингээд насан туршдаа аавынхаа үхэл дэжигээ буруутгаад хэдэж штэ. Та ингээд хумсаа будаж байгаа мартцсан гэж шин сэтгэлээсээ. Яг үнэхээр тэрэндээ итгэцэн. А тэгсэн чи бодит байдал дээр өөр авч чадвар нөгөө плетикнийхаа галыг ингээд асаацсан. Тэгээ хэрвээ одоо асаацнаа мэдчихсэн бол ядаж ингээд одоо өөртөө зодолдоотой худлаа ээжгээ буруутгаад ээж магадгүй байсан байж магадгүй штэ. Би ойлгож байна тий. Өөрийгөө мэдсээр ээжэж ээжгээ ингээд худлаа буруутгадаг нөгөө өөртөө буруухаас айгаад а тэгтэл тэр хүн бүр үнэхээр чин сэтгэлээсээ өөрийгөө тэгж плетик асаацнаа мэдэхгүй байгаад байгаа байхгүй юу? Тим болохоор Соён ч гэсэн яг энэ multiple personality disorder гэдэг юм эмгэгтэй болж таарч байгаа гэсэн үг байхгүй юу? За тэгээ энэ хоёр хоёлаа амьдтгцэн эмгэгтэй, хоёлаа нэг хамтлаг сонсдог, нэг хамтлаг дуртай, хоёлаа ээжтэйг асуудалтай, хоёлаа нэг байшин амьдэрдэг. Тэгээ ийм болохоор энэ хоёр яг нэг хүн гэсэн тамгийг бас зөвшөөлсөн мэлээ. Тэгээ тэр нь бас амарсан тухтай санагдсан. Нөгөө нэг Соён ч ирээд үгээс өөрлөгөө залгаснаа. Яг нөгөө цагдаа ээж хоёрын нэрхэс нүм залгаснаа. Тэгээд чамдэр эднэр очих гэж байна. Чи өөхөж магадгүй. Тэгээд бүр ямар ч тохиолдолд уцаа хийж удаа байлгаарай. Хоёлаа энэ нөхцөл байдлыг аврая гэлтэйдэ шүү дээ. Хэрвээ Соён өөрлөгөө залгаагүй байсан ч гэсэн амьд үлдсэн болоод ирээдүйд ингэ амьдраад байгаа шүү дээ. Тэгээд залгаад бас яг ямар өөрчлөлт байсныг би бас ойлгоогүй. А тэгээд бас ийм тамаг байсан. Одоо бидний яг одоо гаргаж байгаа шийдвэрээс хамаарад ирээдүйд байнга өөрчлөгдөж хэдэг гэсэн шүү дээ. А тэгтэл нэг ирээдүй ингээ өөрчлөгдөл байгаа юм биш. Нөгөө нэг юм Доктор Стрэндж Marvel дээр гардаг шиг амар олон төрлийн ирээдүй байдаг. Нэгэн дээр нь Юнсог ээжтэй хамт үсрээд хоёр дахраас үсрээд нас орсон. Тийм болохоор Соён ирээдүйд ээжтэй хамт ингээ явж байгаа. А тэгтэл нөгөөх нь болохоро Юнсог хоёр дахраас үсэрснээ нас ороагүй. Тэгээд шууд ээжийг нь алдсан. Тэгээд Соёныг барьцаалсан. Тэгээд Соёныг алж болох байсан ч Соён хэрвээ өнгөрсөндөө өгчих юм бол ирээдүйд хизээж тэр дуудлагыг хүлээж авахгүй, хизээж одоо танай бөө ээж чинь чамайг алах гэж шүү гэж хэлэхгүй. Нэг дахиад нэг юм болчиход байгаа бүр ингэ толгой эргээд хэн болохоор барьцаалсан, барьцаалаад амьд байлгаад байгаа. Гэхдээ барьцаалаад амьд байлгсан ч гэсэн тэр хүн ингэ барьцаанд байгаа юм би дахиж хизээж үрдэг утгаар ярихгүй. Ярих юм болов. Яа мэдхгүй. Би сайнлахгүй наа. Энэ хүн болохоро ирээдүйдээ уцаар яриад ирээдүйд юу болох юм гэдэг байгаа шүү дээ. Тийм болохоор энэ хүн ер нь аль нэг юмыг хоёр дахин тулнаа л гэсэн үг байгаа байхгүй юу? За ирээдүйд ийм болсон бат гэд мэдж агаад нэг тулна, толгоогоор нэг тулна, гэснээ явж агаад яг бодит амьдрал дээр дахиад нэг тулна. Тэ. Яа би сэнийг ойлгохгүй. Ер нь бол тэр бас яг нөгөө Соён өнгөрсөн лүгөө залгаад чи ингээд уөх гээд байна, хоёул ингээд уөх гээд байна. За яаж ч жагаад бүр эцсийн мөрч хүртлэе уцааж удаа байлгараа гэж залгад нь шүү дээ. Ямар ч сан тэр дуудлагаас болж яаж Соён амьд гарсан, яаж хоёр давхраас үсрээд амьд гарсан, яаж тэрний бодит байдлыг өөрчилсөн, яаж өөрийгөө тэр хэсэг зурд өхүүлээд буцаад амьд гаргуулчихв гэдэг нь өртөөс тодорхой байгаагүй миний бодлоор ойлгоц хүмүүс бол байгалах. Тэгээ та нар бас өөртөөх нь тангийг бичээрэй. Миний одоо хувьд ямар ч сан ингээд тэмдэглэлийн дэвтэр дээрээ үзэж судалсан юмнуудаа ингээд бичээд та нартай хуваалцъя. Тэгээд мэдээгүй нэгэнд нь сонирхолтой байсан гэж найдаж байна. Тэгээд та нар бас тэгэлээ хаваалцаарай. Өө би нэрээ ууг нь ингээд киног үзэхдээ амар ингэж ажиглаж үздэг байхгүй юу? Одоо чинь ханын зураг нь юу байсан? Хана нь ямар өнгөтэй байсан? Яг энэ зүйл дээр цагид орчихсон. Энд ямар цаг, одоо ямар хувц өмссөн байна гэдэг ч юм уу те. Ингээд гол дүр нь хин гэдэг нэртэй байна. Тиймэрхүү минь амар ажиглаж байхгүй юу? Тэгээд тэнэт үзсэн чам. Юу киноныхоо гол дүрийн нэрийг сонсох ингээд өмнөх сцен ойлгож амжаагүй тул дараагийн дахиад нэг ойлгомжгүй юм гарч ирээд бүр ингээд
толгоо гашлагсаар идэл тэгээд би ингээд дараа нь боцоохгүй юу. Хүнээр гол дүрийг хийгээд юм бол гэснээ. За за угаасаа ингээд үйл явдлын төрхөө ойлгох гоо тэрэндээ анхаарч чадаагүй байх гээд хоёр дахь үзэхдээ бас гол дүрийнх нь нэрийг мэдчих таагүй за. Тэгээд би үнэхээр ингээд анзаараагүй махтаа гээд тэгээд дараа нь Tenet cast гээд хайж үзэхгүй юу. Тэнд дээр ч гардаг шүү дээ. За энэ жүжигч энэ дүрийг бүтээсэн гээд. Тэсэн чинь Tenet дээр хамгийн сонирхолтой нь гол дүрт ямар ч нэр байдгүй. Тэр хүний хинч хизээж дуудаж байгаагүй нэрээр нь. Тэгээд үнэхээр одоо зохиол дээр үртэл нэр байхгүй. Тэгээд зүгээр гол дүр гэдгээр явт юм лээ. Чинь магад. За за тэгээд яг миний ярьсан юм дутуу учиртай юм байсан уу байгаагүй юу. Та нарын бас өөртөө ч одоо ховийн таамаг юу вэ? Тэгээд уншиж судалсан тийм сонирхолтой зүйлүүд байвал бас хуваалцаарай. Бүгдийг нь уншнаа. Тэгээд коммент уншж байгаа хүмүүст бас сонирхолтой байж магадгүй бах. За тэгээд бичлэгнийхаа төгсгөлд нэг зарын чанартай зүйл хэлэх гэсэн. Хөл хорог үр бүтээлтэй өнгөрөхийг хүсэж байгаа одоо бага насны хүүхдүүд, өсвөр насныхан насан туршид гадаад хэл сурахыг одоо зорж байгаа хүсэж байгаа бол HippoCards гэдэг аппликейшн дээр одоо үг цээжлэрэй гэж зөвлөмөр байна. Тэгээд HippoCards гэдэг аппликейшн яадаг аппликейшн бэ гэхээр одоо зөвхөн англи биш өөр амар олон хэл байгаа. Тэгээд үг цээжлүүлдэг аппликейшн. Тэгээд зүгээр нэг энгийн махчилсан аргаар одоо юу гэдэг desk, ширээ, pen, бал гэж цээжлүүлэхгүй одоо таны тархинд ч мартагдахааргүй тийм амар өрмөц содон гоё аргаар одоо үг цээжлүүлдэг ийм аппликейшн байгаа. А тэгээд бас ингээд өгнүүд нь зүгээр нэг юм random биш те. Ингээ хамаагүй өгнүүд биш. Ингээд одоо үгсийн багцтай байгаа амар сонирхолтой багцнууд байгаа. Тэгээд одоо gaming багц гэж байгаа. Тэрэн дээр нь одоо яг амар одолоод байгаа Among Us гэдэг тоглоомын тоглоом дээр ашиглагддаг гадаад өгнүүд, PUBG гэх мэт тоглоомн дээр ашиглагддаг үгийн багцуд байгаа. Тэгээд зөвхөн gaming биш өөр амар олон багц байгаа. Тэгээд энэ аппликейшнийг сонирхож байгаа хүмүүс байвал аппликейшнэ татаад тэгээд яагт гарч байгаа промо код гэсэн хэсэг рүү н ороод тэгээд Ruby гэсэн промо кодыг хийгээд 6 сарын турш 20% хөнгөлөлттэй энэ аппликейшнийг хэрэглэх боломжтой байгаа шүү. Баярлалаа. Хамт исэн баярлалаа. Илдэг байгаарай. Би бидээ хайртагаарай. Би бидээ мохоо битэлж байгаарай. Бай.